Мирал зүрхний сангаас зохион байгуулдаг Монгол хүүхдүүд мис засалд орсны 14 жилийн ойн баярын үйл ажиллагаа өнөөдөр амжилттай болж өндөрлөлөө. Баярын үйл ажиллагаанд дэлхийн Мирал зүрхний сангийн захирал И. Жонжэ, бүгд нарамс солонгос улсаас Монгол улсад суугаа элчин сайд Жонжэ нам, Монгол улсын үндсэн хуулийн цэцэн гишүүн цогтоо, улсын хурлын гишүүн ардчилсан намын дарга Эрдэнэ, Мирал сангийн дэд захирал Чэон нам болон бусад албаны хүмүүс оролцсон юм а. Мирал сангаас жил бүр энэ архамжаа зохион байгуулдаг. А би бас энэ Мирал сангийн одоо үйл ажиллагаанд тогтмол оролцдог. Тэгээд өнөөдөр энэ сангийн одоо үйл ажиллагааны буйнд олон зуун хүмүүс тэр дотор Монгол хүмүүс амьдралтайгаа заалгаа шүү дээ. Эрүүл энэ аз жаргалыг одоо амсаж яваа. Тэгээд үнэхээр одоо буйнтай үйл ажиллагаа явуулдаг байгууллага. Дэлхийн 22 улсад одоо байдлаар үйл ажиллагаа явуулж байгаа юм байна лээ. А нийт 3400 гаруй хүмүүст одоо мистерс лиж амьдрал билгэсэн. Тэр дотор Монголын одоо 300 гаруй хүмүүст бас энэ одоо хүнд өндөр өртөгтэй тийм ээ энэ одоо мэсслийг хийж амьдрал билгэсэн ийм ачтай буянтай хүмүүс байгаа маа. Тэгээд манайх шиг хүн амцод эдисхийн өндөрлөлтэй улс оронд бол энэ одоо үнэхээр маш чухал, ялангуяа одоо Монгол хүүхдүүдэд одоо хийж байгаа маш том буян гэж би гэж хардгийг. Тэгээд хэр чадлаараа бас үйл ажиллагаанд дэм болчихснаатай одоо зохиогдож байгаа бүхэл ажиллагаа арга хэмжээнд одоо идэвхтэй оролцох хичээдэг юм аа. 2004 онд хамгийн анхудаа зүрхний өвчтөй хонгорц ул охиныг солонгос улсад мис засалд оруулснаар энэхүү сангийн Монгол дахь үйл ажиллагаа эхэлсэн байна. 22 улсын 3300 гаруй хүүхдэд одоо зүрхний мис засал хийсэн байгаа. Тэр дундаа Монголд бол 2004 оноос хойш одоо Монголын хүүхдүүдэд мис засал хийхдээ хүлээн авч мис засал хийж эхэлсэн. Тэр нь бол одоо 200 Мирал сан болохоор 2004 оноос эхлээд анх Монгол хүүхдүүдэд хаалгаа хийсэн. Тэрнээс өнөөдрийн хүртэл 249 хүүхд хаалгаанд орсон. А тэгээ хүүхдүүдийг сонгохдоо ерөнхийдөө эвдэрсэн эмнэлэг 3 дугаар эмнэлгийн эмчлэрийн оншилсан ерөнхийдөө зүрхний хордол хоорондын тосгор хоорондын цоохой нөхөх ерөнхийдөө ийм онштойгоор явдаг VACD гэсэн онштой. Тэгээ ийм хүүхдүүд солонгосоос эмчлэр ирээд үзлэг хийгээд өөрснөө сонгоод тэрнийхэн дараа эндээс бид нар бичиг баримтыг бүрдүүлээд явдаг байгаа. Дэлхийн өнцөг болон бүрээс Мирал сангаар дамжуулан 3500 гаруй хүүхдүүд зүрхний өвчнө эдгэж чадсан байдаг бол Монгол улсад 300 орчим хүүхдүүд энэхүү сангаар дамжуулан бүгд найрамдах солонгос улсад зүрхний хаалгаанд орж эрүүл саруул болсон байдаг байна. Их нэлхсэн эрчим хэмжилгээний дасагт байхад одоо нөгөө эмчнэр хүүхдийн хаалганы асуудлыг даруйхан шийдэхгүй бол болохгүй гэдэг нөхөрхтөө хоёр маань нилээ олон газар хөөцөлдөж нэлээ олон газраар явж хагаад тэгээд анх энэ Мирал сантаа тааралдаад энэ Мирал сангийн шугамар бол хүүгээ авиж хаалганд оруулсан байна. Тэгээд би 14 онд зүрхний хаалганд орсон байна. Хүүхэд байхасаа эхлээд юм хэд өвддөг байж хагаад тэгээд ямар ч оншиг нь бол ингээд тодорхойлж явахгүй чадахгүй ясаргаад 22 настайдаа ингээд зүрхний өвчтэй гэдгээ мэдсэн. Тэгээд Монгол хийгддэггүй юм хаалгаа байсан. Тэгээд Монгол одоо хаалгаа маань хийгддэггүй хаалгаа байсан учраас тухайд хаалганы өвдөг бас айгүй өндөрт байсан. Тэгээд энэ клизиг үзэж байгаа хүмүүс энэ магадгүй халтаа тухайд найзууд маань хөчөрхөй бицхэн зүрхэл гэсэн айныг өмнүүлээд энэ хаалганы хэлбэрд ингэ тусалж байсан. Тэгсэн ч гэсэн хаалганы мөнгө маань хаанаач хүрхгүй тийм байх хугацаанд гэрээх маань гэсэн бүх юм ингэ зориулаад хаалганы мөнгө хаанаач хүрхгүй байх тэр хугацаанд бид нэр ийм зүрхний сан байдгийг мэдээд тухайн зүрхний санд хүсэл гаргасан. Надад ингэ тусалж өгөөч би ингэ зүрхний юм хүчтэй. Тэгээ Монгол хэлтэй хаалгаа биш хаалгаа маань маш их хүртэн өндөртэй. Надад байгаа мөнгө маань хаанаач хүрхгүй гэж явуулсан. Тухайд Мирал зүрхний сан маань надад хүүхдүүдэд тусалдаг бол би тухайд 22 настай байсан болохоор хаалганд орох боломжтой байсан. Эхний удаа туслах боломжгүй гэдэг хариу ирээ. Тэгээ дараагийн удаа надад туслах боломжтой гэдэг хариу ирсэн. Тэгээ би ингэ явж хаалгаандаа ингэ орсон байна. Би болохоор жил болгон 5 сар хүртэл ингэ шинжилгээг өгдөг. Тэгээ өнгөрсөн жилээс явж ингэ шинжилгээг өгчөөд ирсэн. Тэгээ одоо солонгос Мирал зүрхний сангийн тусламжтайгаар магистр Бүгд найрамдах солонгос улсад хаалганд оруулахаас гадна Улаанбаатар, Улаангом, Зуумод зэрэг хотуудад олон иргэдэд үн төлбөргүй үйлчилгээ үзүүлсэн байна. Мирал зүрхний сан нь зүрхний өвчтэй хүүхдүүдийг зөвхөн хаалганд оруулаад зогсохгүйгээр тухайн хүүхдийн амьдрах орчин, боловсрол, эрүүл мэнд зэрэгт нь насан туршид нь анхаарал халамж тавин ажилладаг юм байна.